За сайн байцгаана уу? Зодболтой та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За өмнөх бичлэгээр би та бүхэндээ хойд солонгосоос өмнөд солонгосын ерөнхийлөгчийг алхаар орж ирсэн тагнуулын тусгаад бэлтгэгдсэн 31 цэргийн талаар ярьсан байгаа. Үзэж амжаагүй байгаа бол өмнөх бичлэгийг үзчээд энэ бичлэгийг үзвэл илүү ойлгомжтой байх болно. Тэгвэл өнөөдөр би та бүхэндээ өмнөд солонгосоос хойд солонгосын ерөнхийлөгч Ким Ил Сонг алхаар бэлтгэгдсэн 31 цэргийн талаар ярих болно. Солонгосын кино театрт нээлттэй хийгээд хамгийн анхны 10 сая гаруй хүн үзсэн кино Шилмид үү. За энэ кино театрт гарч байх үед кинон дээр одоо амиа алдсан цэргүүдийн ар гэр бүл нь үзээ сууж байсан байгаа. Киног үзэж байхдаа бүгдээрээ орилж босч ирж уйлдаг. За яагаад вэ гэхлээр кинон дээр бүүн гинт хэрэгтэн цаазаар анхуулах ялтай байсан хүмүүсийг Шилмид үү гэх арал дээр авчиж бэлтгэсэн гэдэг. Гэтэл яг үнэндээ бол тийм зүйл болоогүй. Яагаад 31 хүн Шилмид үгийн хаал дээр очиж Ким Ил Сонг хөнөөхөр бэлтгэгдсэн бол энэ тушаал нь юунаас болж цуцлагдсан бол ер нь Шилмид үгийн хаал дээр юу болсон бол үнэн бод түүхийг би та бүхэндээ яг одоо ярьж өгье. Оны 8 сарын 23 Инчон хотод Квансун гэх 25 настай эмэгтэй төрөөд 10 сар болж байгаа хүүхдээ тэврээд автобусн суулаа. Хурдны зам дээр ямар ч асуудалгүй явж ирсэн автобус гинт тоормжил зогсоно. Бүүн зэвсгэлсэн зэргүүд ороод ирнэ. Нэг зэрэг нь жолоочийн тархинд нь буудалгаад чаваад ерөнхийлөгч ордон руу яв. Дотор нэгэн хүмүүс бол маш сандарсан байх л та. Юун хүмүүс ороод ирвээ, дээрэмчд ороод ирвөө, хойд солонгосын цэргүүд юм бах та. Цэргүүд автобуснд байсан жирийн иргэдийг нэг нэгээр нь салгаж суугаад өөрсдөө хажууд нь очиж сууцгаадаг. Төрөөд 10 сар болсон ялах хүүхдтэй ээжийн хажууд нэг цэрэг ирс суулаа. Хартал хөлнөөс нь их хэмжээний цус урсч байна. Шарх авсан бололтой. Та зүгээр үү? Би зүгээрээ. За нөгөө ээж чинь цүнхнээсээ хүүхдийнхээ памперсыг гаргаж ирээд хөлөнд нь боож ууж өгдөг. Энэ ээжэд дотор байсан цэргүүд ерөөсө муу хүн шиг харагдсангүй. Зүгээрээ битээ санаа зов. Бид нар та нарт ямар ч муу зүйл хийхгүй. Хүүхд чинь ямар өхөөрд мөр юм бэ? Нөхөр чинь юу хийдэг вэ? Гих мэтчлийн яриаг өрнүүлж явсан. Гэтэл гинт автобусны хажуугаар моцилектоо цагдаа гүйцэж төрүүлээд автобусыг цогсохыг шаардаж эхэлнэ. Ахлаж явсан цэрэг нь наадхаа бууд. Цонхоо онголгоод ерөөсө ганц сумаар буудаад өнөө цагдаа хөнөөнө. Хөдөлж явж байгаа автобусны дотроос хурдтай явж байгаа моцилькийг ойлжогоод ганц сумаар буудаж унгаана. Энэ хүмүүс үнэхээр гарамгаа бэлтгэгдсэн цэргүүд байсан. Инчоноос хөдөлсөн автобус нэг мэдсэн сөүлийн тэбан орол хүртэл ороод ирсэн байна. Гэтэл замыг нь хаагаад өмнө нь бөөн цэрэг цагдаа нар автобус руу бууд улгацсан зогсож байдаг. Автобуснд байгаа цэргүүд хоорондоо ярилцсан. Цаг нь болжээ. Одоо идэртэй алалццгаая. Галаад! Хэсэг хугацааны дараа автобусны дотор бөөн орилдоон чаралдаан энэ тэндгүү цуснаж хүүхдийн хажууд сууж авсан цэрэг ээжд нь хэлнэ. Гарнат хэлбэрхээс өмнө хурдан цаашаа явж сандлын араар нүүг. Бүгд гарнатынхаа тагийг онгоолгоцгоо. Тагийг онгоолгоод шидэцгээн. Амийн орлохоор шидэцгээсэн. Автобусын дотор байсан бүх хүн амар үргэцсэнгүй. За яагаад вэ гэвэл гарнатыг шидэх үед хүүхдийн хаажууд сууж байсан цэрэг өөрийн биеэр очиж тэр гарнатнуудыг тагласан байгаа. Тэрнээс болж тесрэлт нь хамаагүй бага байсан. Энэ цэрэг явах замдаа хүүхдийн ээжид нэг захиа өгсөн байгаа. Намайг Пакгисүү гэдэг. Би 19 насндаа гэрээсээ гарсан. Гэрийнхэн минь намайг хаана юу хийж яваг мэдэхгүй. Гэрийнхэнтэй минь уулзвал энэ захиаг заавал дамжуулж өгч туслана. 3 жилийн өмнө Солонгосын Угчон гэх хөдөөний газраас зөвхөн Пакгисүү гэх залуу алга болоогүй. Бүхэл бүтэн 7 залуу 1 цаг 1 өдөр алга болно. Алга болсон 7 залуу ядуу буурай амьдралтай жирийн л нэг иргэд байсан. Үсчин, гуталчин, бүх,
тогооч багийн сайн ажилдаас энэ 7 залуу дээр паг гэх нэгэн хүн ирж болцол тавина. Та нарт мөнгө хэрэгтэй байгаа сте. Би та нарт боломжийн ажлын байр үгэн. Намайг дагаад Тэжээн хот руу явцгаая. Нөгөө долооч нь Тэжээн хотод яваад очлоо. Нэг өрөөнд оруулж суулгаад паг цахирал ингэж хэлнэ. Та нар улс их орны хотлоо ажил хиймээр өнө. Хугацаа нь өрдөө 3 сар, удлаа гэх 6 сар. Хэрвээ энэ үүрэг даалгаврыг та нар биелүүлэх юм бол би та нарт үнэхээр боломжийн ажлын байр, мөн түншлэн их хэмжээний мөнгийг өгөх болно. Улс их орны хотлоо хийж байгаа ажил учраас тийм амар байхгүй гэдэг би танарт хэлье. Тухайн үед энэ залуучуудад амлсан сарын цалин нь $600. Солонгосын төрийн албан агчид 100,000 вон авдаг гэсэн үг. Солонгосын төрийн албан агчдын 1 жил олох цалиныг 1 сарын дотор өгнгийн шүү. Манд 7 ашир бүр шоконд орж байгаа юм болтой. Сарын цалин $600. Уучлаарай, энэ ямар ажил болоод бидэрт ийм их цалин өгнө гэдэг таа мэдэж болох уу? Улсын нууцлахаар одоохондоо танарт хэлэх боломжгүй. Ядуу буурай хүнд хэцүү амьдралтай 7 залуу ар гэр бүлээ бодоод долуулаа явхаар шийднэ. Цаашд өөртөд нь ямар аимшигтай зүйл тохиолдохыг мэдхгүй паг гих захирлыг дагаад Тэжээноос Сөүл рүү, Сөүлээс Инчон руу, Инчоноос усан онгоцон суугаад нэг арал дээр ирдэг. Арал дээр хөлөө тавих үед өмнө нэг генерал зогсож байна. Та нар одооноос эхлээд улс их орныхоо төлөө маш чухал даалгаврыг гүйцэтгэх тусгаагийн цэргүүд боллоо. Улс орны төлөвлөгөөнд нэгдэж байгаад чинь баяр хүргэе. Улс орны төлөвлөгөө. Улс орны гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр монголоор орчуулбал дорг амтны хэлт юм билэ. Дорг гэх энэ амтнд дайсныхаа сул талыг олоод маш хурдан товтлоод. Хойд Солонгос руу маш хурдан товтлоод Кимил Сонг хөнөөн гэсэн төлөвлөгөөтэй байсан учраас улс орны дорг төлөвлөгөө гэж нэрлсэн байна. Өнөө 7 залууч нь дотгошоо ороод хартал өөртөөс нь гадна 24 залууч цугдарсан байсан. Нийт 31 хүн. Яагаад 31 хүнийг бүрдүүлсэн болов? Өмнөх бичлэгээр би та бүхэндээ Кимшинжуугийн хэргийг ярьж өгсөн те. Кимилсон Пакчонгийг алуулахын тулд 31 тусгаагийн цэрэг явуулсан. Адилтай бол адилтай, годолтой бол годолтой. Пакчон иж гсэн Кимилсоныг алуулахын тулд 31 хүнийг бэлтгэсэн байна. Шилмид арал дээр зохион байгуулагдсан дорг гих нууц төлөлгөөг мэдчихсэн үн Пакчонгийн ерөнхийлөгч засгийн газрын хэдхэн за мөн Солонгосын агаарын тээврийн цэрэг. Яагаад агаарын тээврийн цэрэг энэ нууц төлөвлөгөөг авсан бэ гэхлээр энэ 31 хүнийг онгоцоор шүхрээр болох гэж байсан. Дорг төлөвлөгөөний хамгийн гол зорилго нь Кимил Сонг очиж хөнөөх. Тэгвэл мундаг мундаг тусгаагийн цэргүүд байсаар гэтэл яагаад заавал жирийн иргэн 31 хүнийг сонгосон юм болов? Бүгдээрээ нэг монгол хүний сарул ухаанаар бодоод үзье дээ. Хойд Солонгос өмнөд Солонгос хоёрын дайн дуусаагүй байгаа. Түр зогсоохол гэрээ хийсэн байгаа. За гэтэл тухайн үед цэргүүдийг явуулах юм бол энэ гэрээг зөрчих болно. Пакчонгийн ерөнхийлөгч бодсон байгаа. Эдгээр сүулт шалгаад үзэх юм бол цэргүүд явуулсан гэх юм бол дайн үсэх магадaltaй болох юм байна. Тийм учраас ядуу буурай амьдралтай эцэг ихгүй өнчин өгсөн ч араас нь хай хүн байхгүй. Ийм өрөвдөлтөө 31 залуу шилмид арал дээр цугларсан байсан. Хүн алах төлөвлөгөөнд бэлтгэгдэж байгаа залуучууд ямар аимшигтай бэлтгэл их нь ойлгомжтой. Тухайн үед энэ залуучуудыг бэлтэж байсан цэргийн тэр ярааг нь сонсоход энэ хүмүүс яаж тэрч байсан болоо гэмээр. Thank you.
Энэ аимшигтай хүнд хэцүү бэлтгэл хийх явцдаа хэд хэдэн залуучууд амнасаа алдна. 2 км-ийн зайд бүрэн зэвсэглээд шумбаа цэлээд буцаж ирдэг байсан. Энэ үед нэг залуу далаад живж амнасаа алдсан. Ийхүү хүнд хэцүү бэлтгэл хийсээр 1 жил 6 сар өнгөрлөө. 1969 оны 10 сар. Дорог төлөвлөгөөндөр бэлтгэгдчихсэн 31 цэргийн хүсэн хүлээсэн өдөр ирлээ. Бүгд бэлтгэлээ хангаж суулаа. Доргууд бүх бэлтгэлээ хангаад усан онгоцон суугаад хөдөллөө. Тун удалгүй утас дуурна. Байна уу? Төлөвлөгөө цуслагдсан. Доргуудыг шилмэдүү арал руу бууц гэж хэл. Багчаагийн ерөнхийлөгч энэ төлөвлөгөөг зогсоосон шалтгаан байна. Тухайн үеийн Америкийн Нексон ерөнхийлөгч Хойд Солонгос, Өмнөд Солонгос таир одоо өөрсдийн асуудлыг өөрсдөө шийдэцгээе. Би л оролцохгүй шүү. Багчаагийн ерөнхийлөгч ганц итгэжээсээ арын алхам туслахаа болилоо гэсэн чинь Кимисонг очоо алчдаг Хойд Солонгос дайраа ороод ирвэл за энийг барахгүй юм байна да. Болиулцгаая. 1 жил хагас аимшигтай бэлтгэлийг тэсэж ирсэн цэргүүд төлөвлөгөөнд цуцлагдаад буцаад шилмэдүү аралт ирлээ. Хизээ дайрах нь мэдэгдэхгүй нөгөө аимшигтай бэлтгэл тасглаа хийсээр л мөн цалинч гарч ирхэ болдог. Яагаад вэ гэхэлэр ерөнхийдөө энэ хүмүүст анхаарлаа хандуулхаа болцсон чинь голоос нь мөнгө цавчдаг хүмүүс маш их гарч ирсэн байна. Доргууд ч гэсэн уурлж бухимдаж эхэлнэ. Бэлтгэл хийхдээ урдныхаа сэтгэлээсээ хийчихдэггүй. Хамгийн анх энэ хүмүүсийг авчрахдаа юу гэж хэллээ? 3 сар юм уу удлаа гэхэд 6 сарын дотор төлөвлөгөөнд орно гэж хэлсэн. Гэтэл бүр 2 жил өнгөрлөө. Энэ цэргүүд гадагшаа гарч болохгүй, амралт гэж байхгүй, хүнтэй уулзах болохгүй, бүр захиа хүртэл бичих болохгүй. Өдөр болгон бэлтгэл хийсээр 3 жил өнгөрлөө. 24 цэрэг үлдсэн байсан. 7 бэлтгэл хийх явцдаа айм үргэцсэн. Энэ харамсалтай хэрэг юунаас болдог вэ гэхлээр доргууд нэг өдөр бэлтгэлээ дуусаад нууцаар нэг шил сүүжүү хувааж уусан байгаа. Гэтэл генерал та баригдлаа. Бүгдээрээ цугдарцгаа. Үхтлэн зодно. Маш их бухимдал гомдолтой байсан цэргүүд тэр үед тесэрсэн юм шиг байна. Гүй, нэг ганц шил арх хувааж уугаал үз. Тэртээсгүй бид нар хизээ явах нь мэддэхгүй. Бид нар бүгдээр баг энд үхэх байх. Бүгдээрээ зүгээр шууд ерөнхийлөгчийн ордон руу явъя. Бүгдийг алаад дуусгая. 1971 оны 8 сарын 23 өөрийн 6 цаг. Доргууд өөртөө бүрэн зэвсгэлцгээгээд арал дээр байгаа бэлтгэх цэргүүдийг бүгдийг нь алхаар шийддэг. Бэлтгэгдэж байсан доргууд сургагч цэргүүд рүүгээ гинтийн тавталгаа хийсэн байгаа. Үүгээр сургагч 18 цэрэг амнасаа алдаж 2 дорг өөд болно. Цонхнууд хаграад л буун чимээ гараад би гайхаад хартал нэг дорг над руу буун элдсэн зогсож байна шүү. Би гайхаад энэ над руу яхаад буун элдсэн зогсож идвүлээ. Шууд л намайг буудсан. 22 дорг үлдлээ. Усан онгоцон суугаад Инчон руу хөдлөн. 3 жил 4 сарын хугацаанд шилмэдүү арлаас нэг ч гарч үзээгүй байжгаад хамгийн анх гарч байгаа нь энэ. Инчон дээр буугаад хамгийн анх олдсон автобус нь өнөө дэлбэлдэг автобус. Арлаас хөдлөөд 2 цаг 30 минутын дараа энэ эмгэнэлт хэрэг болсон. 18 дорг, 20 цэрэг, 6 жирийн иргэн 2 цагдаа амнасаа алдна. Сөүл хотын төвд өдрийн цагаар буудлаг болж олон хүн амнасаа алдлаа. Солонгос улстай яриа бөө юм болно. Энэ нууц төлөвлөгөөг мэдчихсэн хүн баг байсан учраас цэргийн алтнаас нь юу гэж мэдээлэл хийдэг вэ гэхлээр шоронгийн ориглууд ажиллаа хийж ягаад оргоод цэргийн хувцас сольж өмсөд олон хүний амнасыг хөнөөсөн гэж зарлсан. Гэтэл амьд үлдсэн 4 дорг байсан. Тэр дөрвийг шүүж эхэлж байгаа юм л да. Та нар шилмэдүү арал дээр юу хийсэн? Тэнд очиж яг юу эцгээсэн үнэнгээ хэл. Нөгөө дөрв чин ямар ч хариулт өгдөггүй. Улсын нууц учраас энийг хэлэх боломжгүй. Яагаад хэлээгүй юм бэ гэхлээр дээд шүүхэд орохоос өмнө цэргийн алтнаас нэрэд уулцсан байсан. Та дөрөв яагаад ч үнэнгээ хэлж болохгүй шүү. Үнэнгээ хэлэх юм бол та дөрөв цаа зарах болно. Бид нар та нарыг яаж хийж яагаад гаргаад гадаад явуулах болно. Энэ үгэнд нь итгээд хүлээж байтал дээд шүүхээс энэ хэргийг цэргийн шүүх рүү шилжүүлж архина. Цэргийн шүүхээс энэ дөрвөн залуу дөрүүлэнд нь цаа зарах ял өгнө. 70 хоноод дөрүүлээ цаа зарах уулсан. Цаа зарах уулах ялыг сонсоод энэ залуусын үлдээсэн зурсыг би та бүхэнд уншиж өгье. Улс их орныхоо төлөө ам амьдралаа зориулсан боловч тэд надаас нүур бургалсан. Ингээд үхэн гэхлээр
Үнэхээр харамсалтай, үнэхээр гомдолтой байна. Одоо харин та бүхнээс ганц зүйлийг гуй. Намайг өгсөн гэдгийг ар гэрийнхэнд минь битгий хэлээрэй. Ар гэрт үлдсэн 3 хүүхдээ л маш их санаж байна. Өгөхөөс өмнө нэг удаа ч гэсэн харчих юмсан. Эх орныхоо төлөө дайдч чадлгүй ард иргэдийнхээ дайсан болоод үхэж байгаадаа үнэхээр харамсаж байна. Бас үнэхээр их гомдож байна. Үүнээс 35 жил өнгөрсний дараа шилмид уурал дээр юу болсон үнэн зөв гарч ирдэг. Яаж гарч ирдэг вэ гэхлээр сургагч 6 цэрэг амьд үлдсэн байсан. Үүний нэг цэрэг нь хэвлэл мэдээллийн хурлаж үннийг цацаж орхив. Миний ах, миний дүү, миний хүүхэд, миний аав шилмид уурал дээр очиж улс их орныхоо тоглоом болсон байна гэдгийг 35 жилийн өнгөрснийхэн дараа ар гэрийнх нь мэддэг. Улс төрийн тоглоом тоглолт шоунд ямар хүмүүс хамгийн их хүртдэг вэ? Ядуу буурай, ард иргэд хамгийн их хүртдэг. Хувийн эрх мэдэл эрх ашиг хар мөнгөний хоорондоо булаацалтаж шатар нүдгэж тоглолцоож байгаа. Гэтэл ард иргэдийн амьдрал улам бүр дөрөцсөрл байна. Өнөөдрийнхөө бичлэгийг мөнгөчин гих залуугийн Facebook дээр оруулсан постоор өндрлээ гэж бодлоо. Залуус маань их гоё энгийн болцоогоод брэнд брэнд хөөхөө болоод цахилгаан машин аль болох өртөг багтаа хэрэглэх сонгож эхлээд л сурах мэдхийн төлөө ирмэлцээд л бүгдээрээ жиминд явж атлетик сайхан битээ болцоогоод л юм үзэж нүд тайлж айлж цугаалахыг ихээр сонирхоод л үнэхээр гоё давалгаа яваад байгаа шүү. Энэ болохгүй бүтэхгүй байгаа төр засаг хэрүүл зодон хараан бараа одоохондоо яах вэ? Төр зурын л юм. Хүн мөнх амьдрахгүйгээс хойш эхнээсээ үхгээд өргөдөө дууснаа. Харин залуус бидний үед улс маань жинхэнэ супер хөгжин дөө. Би итгэдэг. Бидний үер нэ гэдэл байдаг байсан одоо юу нэрчсэн байна шүү. Алаад өгнөө бүгдээрээ гэсэн байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. За тэгвэл бүгдээрээ залбоо твитээ дараагийнхаар бичлэгээр уулзлаа. Түр. Bye.